Өдрийн мэндийн хургийн караоке найт нэвтрүүлгийн шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Дөрвөс бүжгийн Эрдмийн театрын гоцлол дуучин Сэрэн Чунд, солид өрний ажлын дуучин Сэрэн Чунд хүлцээ ирж оролцож байна. Өдрийн мэндийн хургийн. Аа, өдрийн мэнд. За, тэгэхээр Дөрвөсгийн Эрдэм театр сонь сайх юу вэ? Театр дандаа сонитой байдаг шүү дээ. Сонь. Дандаа гоё. Хавар цагийн нээлт, намар цагийн нээлт гэх юм. Үргэлжилсэн дууруд, балетууд, хөгжмийн бүтээлүүд явагдан, тэ? Яг одоо бол Евгений Онегин дуур тавигдах гэж бэлтгэл ажилдаа явж байна. Дараа нь Травиата дуур, дэлхийн алдартай одоо дэлхийн соёлыг Монголд төгжүүлдэг нэг цорго юм чи. Хамгийн том тайз юм чи. Тэгэхээр үргэлж сонирхолтой, сонин сад юм хийж идэг тийм сайхан газар та. Аа. За тэгэд ер нь бол Евгений Онегин ч гэмүү, тэ? Одоо энэ том том дууруудыг бол байнга л тавьж байгаа шүү, тэ? Жил бүр ингэж заа нэг тогтмол 27 оногт нэг удаа дуур тавьдаг байхгүй юу? 27 оногт нэг удаа одоо Монгол юм уу эсвэл дэлхийн сонгодог бүтээлүүдээс дуур хэлбэртэй тий том хэлбэрийн бүтээлүүдийг тавьдаг. Концерт дундуур нь явна. Аа тэгээд 27 оногт нэг удаа балетод явдаг байхгүй юу? Одоо өөртөө ч хамт дуулах боломжийг олгож байгаа юм да үзэгчдээ. Тэгэхээр ер нь бол энэ үдэш бол Сэрэн Чунтын хувьд бол дуурийн хоолоогоор ямар ямар дуунууд дуулах болоо гэж үзэгчт маань хүлээлттэй байгаа. Би ч бас хүлээлттэй байна. Тэгэхээр ер нь ямар төрлийн дуунуудыг караокед орохдоо дуулах дуртай байдаг? Караокед орохороо юу? Яг гоо дээр үеийн дуунууд л бол гадах шиг үдэн шүү дээ. Яг тийм одоо энэ өвөө мэдрээ үсэх юм аа. Гүү зүгээр ер нь монголчуу аяын их тийм гоё аялгуулаг хэлбрээрээ үйлцсэн тэ тухайн үеийн хүмүүс нөө монгол сэтгэлгээтэйг хөгжмөө уйлдуулж бичдэг байсан. Тэгээд ч одоо энэ уран яруу өгнүүд биш үү, тэ? Монголын уран яруу өгнүүдийг бид нар л одоо дэлгэрүүлж ярьж хэрэгжилж авахгүй бол үеийн одоо үед бас мартагдах магадaltaй учраас тэгэл тэр талаас нь бодож явдаг учраас тэгэл хочны дуунууд бол тэг та. Гэтэ орчин цагийн дуудлуу байх, тэ? Эхлээд ямар дуудлах вэ? За, нутаг гэдэг дуудлах. Нөө хүмүүсийг үзэж байгаа үзэгчтэйгээ хамтдаа дуулахын тулд яг мэддэг гоё хит дуунууд бол бас гоё те. Нутаг, те? Тгийг. Сонсчсан дуу. Одоо энэ хэний дуу вэ? Монгол улсын тэргүүн зэргийн одон Чингис хаан одонд. Аа, Чингис хаан амтлын гоёг шаруугаан. Аа. Ямсүрэнгийн шаруу гэдэг гайхамшигт өгжмийн зохиолчийн зохиосон нутаг гэдэг дуу байдаг аахгүй. Аа. Чингис хаан амтлын жаргал сайхах дуусал та. Гэтэл зөв л байна тий. За. Явах уу? Тий. Thank you.
За. Нилийн удаан айтай юм байна те дуусах. За гайхалтай те яг одоо дуулж байгаа дуунуудыг нь өөрийнхөө болгож дуулж байгаа хүмүүс байна. Эсвэл яг тэр хүнийхэн хоолоогоор нэг дуурайж дуулах гэдэг бас хүмүүс өгдөг шүү дээ. Ялангуяа над мэт хүмүүс. Тэгэхээр одоо жишээ нь тэгэхэд зарим хүмүүс ингээл жишээ нь ингээл саяны одоо жаргал сайхан гоо дуу дуулж байхдаа яг яаж хийж байгаа нэг тэр адилхан хоолоо гаргачих юмсан ингээл. Яаж ч яг нэг тийшээ солгоор гэдэг шиг тэгж орох гээд байгаа байхгүй юм. Яаж тийш өөрийгөө сонсож өөрийнхөө дуулах вэ? Яг нөө өөрийнхөө баярлаар өнг аясаар хүн ингээс сонс өн зэрэмч хүнтэй шүү дээ гэж бодох хэмжээнд төртөл хөдлөмөрлсөн байх хэрэгтэй л бахал та тий. Нэг талаас нөгөө талаас гэхдээ хүчээр бид нар ч одоо нэгсэн доо юу шүү дээ. За яг ганц дуучин юм биш байхгүй нөгөө жүжигч хүмүүс байхгүй. Дуулдаг жүжигчтэй байхгүй бид нар ч. Дөрийн театрын дуучин ч. Тэгэхэр зэрэг нөгөө ингээд заримдаа яг ижилхэн сонсогд ямар адилхан юм бэ гэдэг тий. Тих гэж бас оролдох шаардлагач гарна. Тэгэхэр нэгсэн доо нөгөө өөрийнхөө хоолойг шүү дээ тий. Толгойгоор оюун ухаанаараа удирдах чадвартай болохыг л боловсралтай одоо мэрэгжлийн дуучин гэдэг байхгүй. Тийм ээ. Одоо зөв нэг айрын энтер дуулахар чинь бүр хідэн цаг тасралтгүй дуулчихна шүү дээ тий. Тийм шүү. Амар удаа 2-3 цаг өргөл. Ер нь дэлхийн ертөнцийнхээр хамгийн бага богинохон дуур нэг цаг 40 минут дотор л байгаа аа. Тэгээ тэрнээс хойш тийм. Эндэр одоо ингээд өөрө гарах юм бол тэгэл дуустал нь тэгнэ. Гэтэ яг хаа ээлжлээ ярина л та хүнтэйгээ тий. Тэр тухайн сюжетнээсээ болоод одоо эрэхтэй эмхтэй юм ус ямар яд идэ ярддаг учраас. Дүүрч одоо юу гэсэн дуулж ярих юм гэж байгаа шүү. Боломж. Дуулж хэ. Дуулж ярих. Ааха. Дунд дундараа дуулт ярддаг үе юм гэдэг шиг. Дунд дундар нь ярьчдаг ээ. Тий. Дуулаад ярихаар дөөр болчих жоох байхгүй юу? Тийм ээ, тий. Тий. Аа, дунд говь. Тий, дунд говь, тий. За, ер нь ингээд би ер нь дуучин юм байна гэдгээ ер нь хизээ мэдсэн байна. Яг хөө нөгөө нэг би өөрөө ч мэддэг үлдэ хүүхэд байхтай дуулдаг гэсэн. Гүр 2 нас 6 сартаагаас. 2 нас 6 сартаагаас. За. Уралдаанд ороод хүүхдийн дууны. За. Тухайч айгүй хөөрх хөөрхөн гой гой урал. Ай дуу, яар гой, юу яч гэдэг юм гээд. Амар олон гой гой уралдаан тэмцээн болдог байла. Цэцэрлэгийн хүүхдүүдэд ч тэр сургуулийн хүүхдүүдэд ч тэр. Тэгээ хүүхэд байхдаа манай ээж цэцэрлэгийн багш байсан. Тэгээ бид хоёр одоо уралдчихлээ. Тэгээ би 2 дугаар хоёрын дараа мөнгөн медаль, Монголын пионерын байгууллагын мөнгөн медаль авсан. Тэрнээс хойш тэгэл ерөнхийдөө цэцэрлэгийн одоо баяр ёслол шинэ жил юу ээ тий, бүгдэнд нь дуусаар агаал энэ цаг хүй хүрцсэн шүү дээ. Дунд нэрөөсөө юм нэг сонголт байгаагүй. Ян зэн зэн өөр бодол ч юм уу, дуулахаа болох ч юм уу тийм байна. Дуу одоо манай аймгийнхэн ч тэгдэг дуулдаг чунт гэ тий. Нөгөө ингээд бүр ямар ч хамаагүй хүмүүс тий. Ингээд зүгээр гадаа ингээд тамхи цараа зогсож сууж байгаа хүн ч гэсэн өө манай дуулдаг чунт байна гэдэг ч юм уу тий. Нэг засаг дарга нь ч байсан нэг хүүхэд байхад ч тэр хүмүүс ч амар гоё гоё сонь том уусууд бүх тэгж хэлгээр чинь тий хүмүүжигдчихдээ юм билээ. Өөрөө би ч нэг дуулдаг хүн чинь бас тэгж болохгүй ингэж болохгүй өдөр гээд хог хайлчихсан да. За хогийн сав байлаа. Намаа хин нэг харж байгаа. Тий тэг нэг сонь тийм ард түмний тий хайраар хүн чинь хүмүүжигдчихдээ юм билээ. Гэтэе бас нэг талаараа бас багасаа ингээд ийм хүмүүсийн хараанд өртөөд ирэхээр я хүүхд насаа ингээд хүүхдэрээ зоргоороо ингээ гоё байж чадахгүй бас тийм яг хүүхчээснэ болж байгаа юм. Тихвээ зүгээр яг ямар баян одоогийнх шиг ийм камер тий сошиал утас моц байхгүй юм чин дээ. Жохон тэр чин 80 оны сүүлээр 90 оны ихэр тэр чин хүн чи зүгээр л яг хүссэн бүхнэрээ байсан шүү дээ. Тий тэгээ хүн нэг нэгээ ингээд хяндгүй тий байс баха. Гэтэ ер нь нэг тийм багасаа ингээд олны нүдэн дээр ингээд байгаа өсцсөн хүмүүс бүр ингээд том хүн шиг ярээт болж тий багасаа бүр багасаа тийм харагдаад байдаг шүү дээ. Тэгээ бүр ингээд ийм бүр том хүн шиг төлөвшсөн. Тэгээ тэр яг тэрнийг ингээд сонсохоор би хүүхэд нас нь ингээд байхгүй болсон юм шиг нэг жоох тийм санагдаад байдаг хөө. Адад бол тийм байгаагүй. Хамраашааныхаа хүүхдүүдтэй тоглоод ах дүү нүрттэйгээ шороо мороогоор тоглоод тий. Яг л хүүхэд насны хүүхдүүд одоо бидний үеийн хүүхдүүд ямар яаж өссөн яг тэр үгээрэл өссөн тий. Хүүхэд насны тий яг тэр хэсгийг тэгцэн дээ гэсэн надад тийм гонгилл гомдол ерөөс төрдгөө шүү. Харин ч их гоё байсан санагдаад байна. За. Дараагийн дуу. За. Ямар дуу? За дараагийн дуу. Одоо жоохон орчин цагийн хурдан мурдан дуу. За тэгэл дараа гэсэн тий. Тий нэг жоохон энэ дуурийн хоолоогоор юу ямар төрлийн дуунуудыг дуулж болохоор байна. Бүгдийг л үзмээр байна шүү дээ. За, тэгвэл одоо тэгэл нөө хүмүүс чинь нэг машин авахтаа нэг бүх төрлийн юмыг нь ажиллуулж үзтээ. Тэр шиг энэ дуурийн дуураар явах юм бол одоо
танай хүүхэд ер нь ямар төрлийн дуунууд дуулж чадах вэ гэдгийг бас эндээс харах болж байна. А тэгэд ер нь ингэдэх үү? Одоо нэг нөгөө нэг юм арай хөнгөн мөртлөө жоохон цаг үеийн хувьд тэрч юу гэдэг хит дуу юу? Тий, хит дуу. За, хиний дуу юм? Зүгээр нэрийг нь хэлчих. Дуучных нь нэр эсвэл саргүй шүний суудын шүдрэг гэдэг чинь. Аа за. Саргүй шүний. Гүг юу нь Да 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 да. Сэтгэлдээ чамда хэлсэн үгийг. Цэрүүн цэрүүн цэцэгс. Яа. Ингээ хөөсөн. Аяг таа. Яа томоо ороод байгаа юм аа. Давхар давхар нэвтрүүлэг явуучаа даа. Сэрүүн шүн те. Сэрүүн цэцэгс. Сэрүүн цэцэгс. Сэрүүн цэцэгс. За энэ шигтгий амтлах юм байна. Аа. Явах уу? Явъя. За. Хой дошоо. Чи уулт нэгэл энэ бүжгтээ явдаг байх. Аа. Бүжилж болно штэ. Ингээд байх. Монгол дэлтэд үзэж тарж байгаа юм байна. Үжиглээ. Нөө. Болох баярэнд байгаа ч тийм байх тийм байх. Тэгээ бас гоё ойр цонсоогүй дуу шүү дээ тий. Тий. Ер нь ойр цонсоогүй дуунууд ичлэл дуулаа гэж бодож орж ирсэн. Оо тий. Би мэдсэн юм аа гээ. За. Ер нь бол маш олон гоё гоё шийт дуунууд та бүгдийн сэтгэлд хоногшсон сайхан дуунуудыг энэ үдэш бас дуулж өгч байгаа. Дур бичиг эрдэнэ театрын гоцлол дуучин Цэрэн Чунд мөн солин дэргийн ажилтан Цэрэн Чунд та баярлалаа. Тэгэд ер нь танайх чи одоо 28 одоо гоцлол дуучинтай гэсэн тий? Тий. Бүгдээрээ л одоо тэгэл бүгдээрээ л одоо нөө нэг юу лээ дуурийн хаалттай гэж. Тийм бүгдээрээ л яг бид нар чи одоо ерөөсө 2 янзаар за 3 янзаар бэлтгэдэж байгаа шүү тий. Дуурийн дуучин, уртын дуучин, эстрадын дуучин. Аа тэгэд яг нэг юм болж ирсэн аахгүй юу? Одоо хүүхд тах чи ингээд дэггүй шүү дээ тий. Багш ингээд юм заах гэхэд хаар цугтаа тоглолт моглолт ийг явцдаг гэсэн. 2000 оны их ирч одоо цохиолын дуу хийт болж ялла шүү дээ. Тэг нөгөө юм хий чи дуулаад 21 аймаг аймагаар явчихна. Тэг ингээд алгаагаар орж ирээл загнуулж магнуулж гал тэгээ хичээлдээ ордог тийм байлаа л. Тэг манай багш надад нэг удаа би нэг өглөө хөдөөнөөс ирээд шууд сургууль дээр очиод тэг манай багш айгүй их тэрдэг гэсэн аахгүй. Тэг ирээл гэд өөдөөс таарчдээ яг хаалга нэг л байсан чи өөдөөс ингэ таарчдээ. Зүгтаах боломж болсон. Тэгээ багш та загнахлах та гэж би бодчихсон. Загнадгүй.
хэлсэн байхгүй. Минийх одоо ингээд ян занзын юм дуудаад ингээд яваад байна. Аа. Уул нь тийм биш. Хэрвээ ингээд сураад төгсөөд дуусахаар чи ингээд хөссөн болгоноод бол чаддаг болох юм аа. Хэрвээ чи дуурийн дуучин болчихвол чи бусад бүх юмыг тэ бүх одоо жанраар дуулах чадвартай болох юм байнамаа. Тэгэд хамтдаа тууштай хичээх хэрэгтэй юм аахгүй юу гэдэг. Тэ би тэрнээс хойш бас жоохон багсгаж байгаа шүү. Тэгээ. Багсгаж. Шууд болчих чадахгүй. Шууд тэр чинь болж чад. Тэр чинь цаанаас мөнгө яваад байгаа, амьдрал яваад байгаа шүү. Тэгэхээр ингээ арай багсгаад тий ухамсарц. Одоо би ойлгодог хэрэг өөрө багшлахаар багшийнхаа юм хөдөлмөрийг ингээ унгаж ачаад ирсэн юм билээ. Сайн яг одоо ингээ дуучин болчоод дуулсан бол одоо юу хүсснээ дуулж болтгийг л мэдрээд их гоё үйд шүү. Аа. Юу нэг тэгэд арилжааны чиглэлээр суйсцд орсон юм уу эсвэл яг ямар чиглэлээр орсон? Арилжаагаа ч мэдэхгүй орно шүү дээ. Би зүгээр уралдаанд орсон ч төрүүлээд урилга авсан шүү дээ орсон аахгүй. Аа за. Хүшээгүй л дээ. Угаасаа гарцаачгүй ч байсан байхаа. Хүүхдээсээ ингээд дуулаад тэгээ явцсан. Улсын уралдаан дээр нэг хүүхдүүд мэддэг болцсон. Цэрин чунд ядчихад би ганцаараа биш. Хоёр цэрин чунд байдаг аахгүй. Эмэгтэй цэрин чунд гэж бас байна. Ойролцоо бид нар настай. Тэгэл ингээд уралдаан тэмцээнд орохоор дандаа одоо тэргүүн байр эзлэн ч гэдэг юм уу те хүмүүс мэддэг болсон. Үргэлж ирнэ. Тэр утгаараа бол ер нь тэгээд нэг юм сонголтгүй мөртлөө хөсөмжит амьдрал руугаар орцсон л да. Аа. За, дараагийн дуу ямар дуу байх вэ? За, одоо штэ те. Юу гэдэл өдөө? Юу гэдэл? Одоо нөгөө юу яа? Санах тусмаа дуулаарай гэ манай ангийн хүүхдийн нэг дуу гэдэг юм аа. Насрын нормын дуусан тий. Тэрийг дуулъя гэж. Санах тус. Хүмүүс их дагаж дуулдаг дуу бол гоё санагч. Нэг талаас нөгөө талаас бас гоё. Энэ их гоё дуу шүү дээ. Санах тусмаа дуулаарай. Оо намсрын нар таар чинь нэг анги юм уу? Тий шүү дээ. Насаар адилхан юм уу? Бас. Тэгээ бид нар манай яг манай энэ ангид биш үү тий. Аюу олон нөгөө олны танил хүмүүс идэг байхгүй юу? Аа. Тэгээ яг манай театрт одоо хамгийн олон солист манай ангиас одоо солист гэхээсээ илүү бас нөгөө дүүрийн театрт их олон орсон, орж ажилласан. Улсын байгууллагуудад маш олноор орж ажилласан манай ангиас. Анх 52 хүүхдээсэн. Тэгээ 23 төгссөн. 23-ын баг 10 орчим нь театрт ажилладаг гэхэр чинь бас их тийм гой үзүүлэлттэй дээ шүү дээ. Одоо тэд ер нь ингээд сургуулаа төгсөж байгаа хүүхдүүд яг дүүрийн чиглэлээр дуурийн дуулаачаар төгсөөд гарах юм бол ажлын байр бэлэн байж чадах уу? Гөө өтерчээ ер нь ямар тийм ангаагаар ингэ хүлээж идэг ажлын байр гэж байхгүй ч тэр хүн чинь өөрө хөдөлмөрлж тэргүүн нэжээж хичээж тэ оройд нэжээж тэр өрсөлдөөнөөс гарч ирнэ үхээс ш тийм зөөлөн бол биш дуурийн театр чинь харин тийм л байнаар юм харин тий. За хэн орж ирэх нүг тийм байхгүй ш тий. Зүгээр чинь сахуулж яж ордоо 20 хүүхд төгсчээ за 20 ажлын байр гэж тийм байхгүй тийм байхгүй ер нь бол эн жилдээ орохгүй ч гэж магадгүй те харин тийм дараагийн жилдээ орохгүй ч гэж магадгүй тэгэхээр амар рисктэй мэрэгчтэй байгаа байхгүй те тийм шүү дээ дөрийн театр чаа айгүй өндөр сүмбэр бол байхгүй би гэхдээ өөрөө ажилддаг болохоор одоо гоё сайхныг магтаад байгаа юм шил дээ үнний юм чи дэлхийн сонгодог урлагийг ойлгож мэдрээд дуулна гэдэг чинь өндөр одоо хөдөлмөрийн үр шим шүү дээ те ямар ч авиасгүй нөхөр хөдөлмөр нэмээд бас нэмэр байхгүй те тэгэхээр авиас хөдөлмөрийн тэнцвэл тэгээд дээр нь төвчээр тууштай байдлын төгсгөлд дүүрийн театрт дуулдаг байхгүй юу? Аа. За, санах тусмаа дуулаарай. Өдөр цагаан орчлоо
энэ дуу баг юм дөөрөө дуу болгоч байж. Би тэнд дунд нэг сонхороо гэж байгаа. Би хэрэгээр тэгээд идэг байхгүй юу? Гижигтэй тэнэг юм. Энэ нэг юм чи бид нар чи Монгол улсооч те. Монгол энэ цохлог эн чи цусан дотор байдаг. Зүгээр ингээд сурдаг гэдэг биш байхгүй юу? Тэгэхэр ингээд хиймэр санагдаад идэг. Чи одоо шуранхай л юу лээ? Цохлог юм да. Цохлог гэдэг юм уу? Тий. Тэгж л одоо цохлоголттай дуулна гэх юм нэ шүү дээ. За гайхалтай байлаа. Өөр нэг тим эсвэл өөр өнцгөөс нь харагдаж шүү дээ. Сайн дуу болоо те. Тий, нэг юм би яг тэгж одоод байдаг байхгүй юу. Одоо энэгээр ингээд караоке дарж байгаа хүмүүс ч тэр ер нь дуулгаад сурж байгаа залуучууд дүнэр маач тэр те. Яг гэж байгаа л мэдэрч дуулах хэрэгтэй байхгүй юу. Тэгээ чон гашрахтаа аймаар өндөр нот мот авахтаа биш шүү дээ. Тэгээ мэй юм биш байхгүй. Нэг нь хүний нэг юм зүрхрөөнд дуулаад өгнө. Ээжигээ санахаар та дуулаад өчөөрэй гэв. Тэ ээжигээ санахаар та дуулахаар арай ихсдээ шүү гайгүй дээ шүү. Би ягд бол ээжиг санахыг мэднэ л дээ. Аа. Нутаг орноос санахыг мэдэн шít. Тэр нутаг орноос хэр удаан хамгийн хол. 8 сар явсан шít. Хол. Тэ хол тэгээд сураал ажиллаал. Яг дунд нь ирсэл дээ ирж очил. Гэтэл хүний нутаг Юу шүү дээ ингээл Оросод сурч байсан байлаа тий. Хүний л нутаг бол хүний л нутаг шүү дээ тий. Нутаг руугаа би ойлгодгүйс ахгүй нутгаа санах маань сайхан гараад оо ингээд доон дээр л байдгаар хэвчээж байсан. Гэсэн чи ингээд яг ингээл нүдэнд ингээд нү зүүдэнд ингээд ороод ирд юм шүү дээ. Ингээд манай нутаг чинь нэг том уул ахгүй жижиг жижиг гэ толготой тал ээлс бут тий. Тэгээ нөгөө ээж аавынхаа ярьж идэг үг тий. Ингээ данда зөв юм хэлж яддаг гэсник хажууд нь ингээд нэг тоодгүй те. Тэгээ дараа нь бичээстэй гэдэг юм байл 70 ухаанд. Тэгээ тэрнийг ингээд ойлгож их орондоо их хайртай болдог. Их илүү их хийх исаа. Одоо хүнтэй уулзаа салахта зөв юм ярьчаад салах исаа гэд боддог. Болчтой. Гайхалтай те. За. Тэр дүнгийн сая бол ээжигээ санахаар гэж сайхан уран бүтээлээг санах тусмаа дуу. Санах тусмаа дуу. Юу хин ээжигээ санахаар гэж дуусан юм бэ? Тэгж зоож өгсөн байх шүү дээ. Бүр зоотлон дуусан байх шүү дээ. Дараагийн дуу ямар дуу? Хүчтэй яг одоо юм хүчтэй хоолой таарсан. Ингээл та юу яйдх вэ? Нэг юм арай өөр жанраар дуулт сонирхол ээ те. За тэгээ. Их олон дуунд дотор ч нэг нь ч гэсэн сонирхолтой байх хэрэгтэй шүү дээ. Ирчүүд гэдэг үлөө. Атман билүү? Миний киноны дуу. Атман киноны дуу. Дандаа хагас хогстой. Атман киноны дуу. Ирчүүд гэж атман дөрөх үлгүн дээгээ тий. За, ирчүүд гээд гоё дуу штэ. Лавгсрынгийн. Харангийн лавгсрынгийн дуу байна. За. Энэ дуу. Тий, энэ дуу нэг яваад үзв. Энэ дуулахад тэгээд хоолой цоцч муцсан гэж байх уу? Гайгүй юу? Амт нь л юм чинь цоцсон л та зайлвал. Тэгтээ цоцхаар нь яаж мэддэх вэ? Хүн өште яагаад оо консерваторт ч юм уу те ингээд оо сурдаг вэ гэхэрвэ штэ нэгэнт байгаа 5 жил дуулах авиасыг хоолог биологийн байдлыг 20 жил дуулах болтол техник боловсрал эзэмших гэж сурдаг байхгүй тийм учраас 20 жил болоод тэтгэврт гарддаг байхгүй за юм бай ер нь хэдтэй хүртлэе дуулдлаа гэж бодож байна өөрийгөө хэд хүртлэе дуусч баах гэж тэр би байтга балахч баах ч мэдэхгүй нэрээ тийм байна Бас нэг өөрийнх нь нөөцийг бас мэддгийм болов гэж бодохгүй байх. Мэдэн л чи гэхдээ тэгж хамаагүй хэлжлэхгүй хаа. Би зүгээр манай багш ч амар одоо ингэж байгаа штэ. 75 наснда Евгений Анигийн дуурын Лискид дуусан хүн штэ. 75 настай хүн ч одоо зарим хүн бол 75 таа зүгээр босоо явчихчих чадахгүй болдог үү штэ. Тэр хүн ингээд дуурт тоглож байгаа штэ. Амар гоз. Тэр хүний нөгөө яс чанар хайр бэлтгэл тэр мэрэгжилтэй байгаа хайр байхгүй бас тэгээ яг тэр хүртэл дуулж хүн болно болдгийм байна гэдгийг харсан юм чинь тэгээд хичээн шүү дээ тий. Гэтэ багшиг тийм хүн манай хайдаг багшиг л жаа. Монгол улсын ардын жүжигчин хөдөлмөрийн баатар гонгорын хайдаг гэдэг хүний би шавь нэг. Тэгээ энэ хүн шиг одоо тийм хэмжээнд үлгэрлэн дуурайлах те Монгол улсын хамгийн анхны мэрэгжлийн дуучин шүү дээ. 1947-аас 54 оны хооронд Москватад сурч төгссөн. Энэ хүн шиг бас яг ин тим хэмжээнд явхад бол хэцүү л болов гэж бодож байна. Тий, хичээх хэрэгтэй болов гэж байна. Сайн хичээгээрэй. За, ирчүүд. Миний ах Атаман киноны дуу байна.
Манай телевизийн одоо хөгжмийг шатаачаад явах үед л аягаас нэвтрүүлдэх тогтсон ус өрөнд орчоод дараа дараа яхад очтой дуудсан байдаг. За гайхалтай байна. За өнөөдөр уулзсан үнэхээр сайхан аархаж дуулж байна. Ер нь бол нөгөө дуугч бас нөгөө эвлэж дуулна, аархаж дуулна, янз янзар л бас хилдэмшүүлж шүү дээ. Энэудаас бас гоё ингэж аархаж та маш гоё дуулж. Ер нь бол цэрэнчүүн ингээд цэрэнчүүнтийн дуунуудыг хүмүүс дайгч дуулахад нэлээ хэцүү байх болов уу гэж бодож байна л да. Анханасаа дагуулж дуулах гэж ч нэг туу ийг үлдээ. Зүгээр сонсох гэж бид нэг ийм хүн байгаа шүү гэж сонсох. Бохоо өнгөрөө ялхын цаашаа. Гэтэ хүмүүс заримдаа дуулаа зогсож яхад
дугаа сайхан гоё сонсгол гоё шүү дээ. Тийм. Та нар зүгээр сонсчээ гэж. Нэр заавал ч ингэ за бүгдээрээ гэдэг. Ингэ зүгээр бүгдээрээ гэдэг. Тэгээд идэг үстэй. Би тийхийг хүсдэггүй. Би зүгээр хүмүүс сайхан сонсоосоо. Тэгээ би сайхан дуулаад өчгөөсөө хичээгээд тий. Аха. Тэгж л бат. Тий, харин ер нь нэг яг ийм бодолтой дуучд байдсан байна л та. Харин харахад яг одоо харанг байна. Энэ нектон байна. Нилийн хоолоо шаарддаг. Хурд тий гэх мэтлийн эдгээр том том хамтлагч дандаа яг зарим дуунуудыг нь дагаад дуулахад амар хэцүү байдаг шүү дээ. За эсвэл сонсвол зүгээр юм даа л юм тий. Яг л тийм дуу болмаар санагддээ байл та тий. Цэрин чонт тий. За гайхалтай өнөөдөр бол саяны дөрвөн ажилтны дуучин Цэрин чонт нэвтрүүлэлт маань оролцож байгаа. Дүнгийн сая бол эрчүүд хэмээх миний ах Атаман киноны дууг сайхан дууллаа гэд өөрийнхөө маш гайхалтай одоо уран бүтээлүүдийг тойрогддаг Цэрин чонттай бас дахин дахин барьсан талхсан ажил хэлмээр байна. Ингээд ер нь одоо ингээд дуу хэрвээ ингээд дуулдгүй байсан бол өөрийн чинь тухай дээ үл тээ ямар мэрэгчл илүү ойрхон байх байсан бэ? Дуулдгүй байсан бол тэгэл зохиош шүлэг зохион шүлэг зохиоч ямар ч юм нэг тийм зохиолч юм зохион тий. Аха. Тэгээ бүр ингээд би өште яг зүгээр тоглоом шогломоор ч гэсэндээ яг үнний нэлхөө. За. Хэрвээ те би дуучин биш байсан бол ядаж театрын жижүүрч юм. Яаж хийж байгаа л театртай холбоотой. Яадгүй л штэ. Энэ амьдрал чинь штэ. Ямар ч юм хөгжмгүй, ямар ч юм урлаггүй, уран сайхан зүйлгүйгээр бол хуур авахгүй юм. Хитрхи хатуу штэ те. Аа. Тэг би тэнд л ойр байна. Аа. Цэвэрлэгч чийсэн болно. Тэг яах вэ? Мэдээж одоо хүн тийм мөрөөддгүү штэ те. Гэтэ ямар ч тохиолдолд яг гэвэл манай тэр үйлчлэгч тий манай тэр театрт байгаа үйлчлэгч тэр одоо үүдэн ресепшн жижүүр гэж байгаа улсууд бүгдээрээ юм амьдралыг бас нэг арай өөрөөр хардаг тийм гоё улсууд гэдэг байхгүй юу? Тийм гоё соёлд сурцсан тий хүнийг хүндэлдэг хүнийг ялгадаг тэгээ тэр хөгжмөөр өөрийнхөө зовлон жаргалыг сэксэрч арилгаж чаддаг болцсон тий он түүхийн уртад мартагдах магадaltaй Монгол хөгжмийн түүхийг тодорхой хэмжээнд энгийн улсуудаас илүү мэддэг болсон байдаг учраас би тэр улсуудыг хайрлж хүндэлдэг. Бүр одоо тий дуулдгүй байсан бол тийм ч байсан болно, ямар ч байсан болно. Би урлагтай л байна. Гайхалтай. За, тэгэхээр дараагийн дуу нэг эмхтэй хүний ч юм уу нэг тийм дуу байвал яа гэв. Тэгэл та за юу яа. За бай, эмхтэй хүний дуу бас сонирн байдаг штэ. Да. Яг нэг эмхтэйгээр нэг л тийм тийм хүлээгээд авцсан байж дэгсэн чинь эрэгтэй хоолоогоор цэрин чунтын хоолоогоор сонсохоор нэрээ ингэж бас дуулал бас болох байсан юм байна. Ой энэ би нөгөө нэг юуг дуулал яасан ингэ бодож ах юм. Хипхоп энтер дуулахгүй юу? Гүй одоо тэрийг чи хэтрий байхгүй. За за яг цэрэг ирийн гэргийдээ дуусан дууг нэг гоё дуу яд нь штэ. За цэрэг ирийн тэр дуу бол их гоё дуу. Би яг энэ танай нэвтрүүлгээр дамжуулаа бас нэг юм бодоод байгаа юм. За нөгөө яг энгийн сонсож байгаа усуд маач тэр дуучин болох гээд байгаа усуд маач тэр далайн их уурхай байгаа хгүй Монгол хүний оюу ухаанаас бүтсэн уран яруу тэрнийг л гээд ухаа жоохон жоохон мэдрүүлээ те энэ их гоё дуу шүү тэр их гоё дуу шүү энийг ингээд сонсчаар ягдгүй аав ээж нь дуулж өссөн хүмүүс байгаа хгүй тий Цэрэг ирийн гэргийн дуу гэж нөө тий гэргийдээ дуусан дуу гэж байна шүү гэргийдээ дуусан а тий наач юм зөв үү тий За. Байцгарын хүн юм хэлэх гээд байгаа шүү. Yeah.
Яа гайхалтай. Энэ дууг одоо ингээд яг артын дуу гэж явуулна шүү дээ. Гүүг эн чин бачлуунгаа гээд одоо энэ мори уурын чуулгыг сая Чингис хааны одон хүртдэг мори уурын чуулга шүү дээ. Энэ чин 30 жил болж байгаа. 30 жилийн өмнө энэ чуулгыг үндэслэгч хөгжмийн зохиолч удирдаач бачлуун гэж хүн байсан. Тэр хүний зохиосон дуу байхгүй юу? Хідэн сайхан дуу байдаг. Тийм хүн хүний Монгол хүний сэтгэлийг сэргээсэн. Тийм Монгол хүний сайн сайхны гайхамшгийг орчин цаг хийгээд ирээдүй одоо өнгөрснийг холбосон тийм гоё сэтгэлгээг харуулсан. Одоо нөгөө консерваторт багшилж байгаа гэсэн тий. Тий. Тэгэхээр одоо яг нэг хичээл залгаж байгаа юм шиг заримдаа салагдаад байна шүү дээ. Ер нь Шандригаа одоо жишээ нь ямар хүн болоосоо шүү дээ юм уу тий. Одоо жишээ нь зөвхөн ингэ заагаа сургаад байхаас илүү бас тий. Хичээл заахаас илүү тий. Яг ном дэр байгаас илүү бас харилцаач гэдэг юм уу тий. Хүмний хүний хүндлэгч гэдэг юм уу энэ тал дээр бас одооний сургалтын арга зүйч гэдэг юм уу нэг тийм дутгмагч юм шиг санагдаад байна шүү дээ. Хүн тий зөвхөн ингэ сайхан харьцаад тий ингээд яг яаж амьдрал дээр өөрийгөө бие авч явах уу? Би шавнараа гурван лензийн лимаар одоо хичээллүүлэх гэж оролддог. Хамгийн эхлээс нь хүн байх хэрэгтэй байхгүй юу? Хүн байх хэрэгтэй. Бид нар манай шүү дээ энэ Монголын нийгэм тийм олон дуучин хэрэггүй байхгүй юу? Хин хэрэгтэй гэвэл хүн хэрэгтэй. А тэр хүн хэрвээ одоо Монгол хүн юм бол Монгол хүн гэдэг нь ямар байх хэрэгтэй гэдгийг мэдэрсэн хүн байх хэрэгтэй. Тэгээ хоёр дахь нь олж байгаа биз дээ. Монгол хүн байх хэрэгтэй. Гурав дахь нь болоод ирэхээр хэрвээ тэр эрэгтэй хүн юм бол эр хүн шиг л байх хэрэгтэй. Тэгээ заавал одоо тэг бүдүү нарийн хаалтаа баймаа гэж байгаа юм биш л дээ. Том жижиг биетэй бай гэж байгаа юм биш. Эр хүний одоо хамгийн голч үзэгдэл бол дүн нуруу байхгүй юу? Тэ? Юмд бас нэг юм дүн нуруутай, тэ? Аливаад одоо дорой байгааг дээрлэхдэггүй. Дээшээ цойлжгаа дайлгнаад байдаггүй. Гэхдээ аливаа бүхэн ухаанаар ханддаг, зүрх сэтгэлээ сонсож ханддаг. Тийм эр хүн байгаасаа гэж бодлоо. Энэ гурыг хэлчихээ дараа нь тэртээ дэргүй чи миний шав болсон юм чинь тодорхой хэмжээнд дуучин болох нь тодорхой. Ягд үл эн чи би зааж байгаа биш байхгүй юу. Миний багш нар буюу одоо түрүү ярьсан хайдаг багштай Оросд надад дуу заасан хүмүүстэй энэ хүмүүсийн эрдмийг л би үргэлжлүүлж дамжуулж байгаа байхгүй юу. Тэр утгаар би тэднэртэй итгэж байгаа юм чинь шавнартай итгэн шүү дээ. За баярлалаа. Өнөөдөр Дөрвөн эрдмийн театрын гоцлол дуучин соёлын дэргүүний ажилтан Цэрэнчунд хүрэлцэрч оролцож энэ үдшийг бас маш гоё болгож хөлөө уран бүтээлээр цайхан энэ одоо луу жилтэй одоо таны хувьд уран бүтээлчийн хувьд дээрээс нь бас багш хүний хувьд те олон сайхан шавнар төрж гарсан дээрээс нь те олон сайхан уран бүтээлүүд бас хөөрсөн жил болох болтугай гэсэн сайхан хэрүүлийг өргөн дэвшүүлье. За ерөөл бат сайхан орших болтугай. Танай хамт олон одоо энэ сайхан бүтээлүүдийг арт түмэндээ тий зөвхөн ганцхан Монгол биш дэлхийн өнцөг болон бүрт сонсож байгаа нутгаа санаж байгаа тий Монголоо санаж байгаа Монгол хүнээ мэдэрч байгаа энэ хүмүүс болгоны одоо сэтгэлийн галыг асааж явах үйл хэрэгт чинь амжилт хүсье. За баярлалаа. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамт эсэрх хүмүүс их таахын баярлалаа. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрээ.